бодлого ингээд хилцээд эцээ хилцүүлэг рүү орж байна. Тэгэд энэ дээр бас хэлэх нэг санал байна. За тодруулж асуух одоо нэг зүйл байна. За хөдөө орон нутгт дээр ингээд явхаар энэ иргэд маш их бухимдалтай байна. Юунд бухимдалтай байна гэхээр ерөөсөө мах одоо малаа нядлаад борлуулъя гэхээр авдаг хүн байхгүй болчих. Мөнгө байхгүй. За тэгэл ямар нэгэн байдлаар одоо тарайланчд тарай будаага ногоочд ногоогоо за хадланчд хадлан тийчлээ бордлууд ихэр дан бартер ирж байна. Энэ эдийн засгийн чинь гол явуулж идэг нөгөө мөнгөний урсгал чинь ерөөсөө байхгүй. Мөнгө гэдэг юм ерөөсөө нөхөндөө ороод алга болчих. Тэгэхээр Монгол банкныхан байгаад дээр энэ бодлогын хүү гэдэг юм аа ингэж өндөрсгөөд зээл зарцаагаад тэгээ энэ мөнгө ингэ явахгүй хөдлөх байгаа энэ хүмүүс чинь юугаар энэ жоохон бүтээсэн зүйлээ борлуулж юугаар энэ одоо хэрэгцээгээ хангах мөнгөө хаанаас олж их юм бэ? Тэгэхээр юу гэж асуугаад байна гэхээр энэ бодлогын хүүгээ ер нь хизээ яаж бууруулах юм бэ? Одоо эн чинь ямар нөхцөл байгаад байгаа юм бэ? Ковид байхгүй. Монгол улс өнөөдөртөө дайн тулаа алга. Тэгээ н хөдөө орон нутагт байгаа ажилч амьдарч байгаа иргэд чинь энэ мөнгөгүйтлээ шийдэхин тулд зээлэр л явж штэ. Одоо зарим аймагт чинь ялангуяа зүүн тал руу бид чир нь зээл хоёроор амьдарч штэ гэж ярьж штэ. Тэгээ зээл яах вэ? Дандаа өндөр үүтэй. Нэг үе зээлийн хүүг бас аваа хөөцөлтөд бууруулад иржээс одоо бол зээлийн хүү буцаад өндөр болцсон. Алтгаа болцсон. Банкнаас зээл гаргахаа болцсон. Одоо банк усуудын зээл бараг яваа даахгүй байгаа. Дээрэс нь одоо аппликейшны зээл гэдэг юмд орцсон. Одоо тэр pocket ч үлээшээ юу ч лээ гэд аппликейшнэр ингээд мөнгө зээлээд авчих. Тэгэхээр Монгол банкын дээр энэ мөнгөний бодлого барьж байгаа энэ аппликейшны зээлэнд ер нь хэдэн төгрөг эргэлдэж байна? Та хэд тоо байна уу? Надад нэг хүмүүс хэлсэн 2.9 их найд гэсэн тоо хэлж байгаа. Тэрний химжээ хүүг нэг хилээт гэж таад мөнгөний бодлого барьж байгаа юм бол нэг юм асуудал шүү. Хоёрдугаарт энэ ипотек за яг бай засгийн газар авахгүйг бол би дэмжиж байгаа. Чадахгүй. Нэг юм аваад бол тэрийг ажиллуулах чадахгүй. Монгол банк одоохондоо туршлагатай авах явьжсэн зөв. Аа тэгээд энэ дээр энэ одоо мөнгө чин та 600 тэрбум төгрөг гэдээ энэ ипотекийн зээлийн хүүгийн орлогоос орж ирж байгаа л мөнгө шүү. Энийг нэг айлт одоо мөнгө байшингийн өн өндөр болчихсон. Нэг айлт нэг 150 сая төгрөгөөр зээллээ гэж бодъё л доо. Тэгэхэд ерөөсө 40,000 хүний хэрэгцээ. Энэ ипотекийн зээл чинь арын хаалганы авилах хэл ахуулын хэрэгсэл болчиход байгаа шүү. Олдохгүй ирэлт байгаа учраас. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн бодлого байгаа мó эсвэл одоо чихээ таглаад энэ 600-ыг л хувааж өгөөд ингэх юм. Энд чи хөдөө орон нутагт за 40,000 байлаа гэж бодоход 2,000-2,000-аар нь хуваалаа гэж бодоход 21 аймагт нэг аймагт нэг 100 өрөхгүй 90 идэхэн зэйл. Тэгээд сумдад хуваахаар яах юм? Манай төв аймаг шиг 27 сумтай газарт 90 идэх хуваахаар нэг сумд нэг хүн нэг сумын хүн аймагч юм энэ зэйл авъя гэхэд үгүй байр авъя гэхэд 3хан логдох гэдэг шүү дээ. Химжээ үнэхээр хангалтгүй байна. Тэгэхээр энэ дэр та хэд маань ямар одоо бодлоготой байгаа юм бэ? Энэ дэр нэг жоохон их үсэр талдаа одоо нэг улс байна да. Улсын төв банк байна да. Нэг бодлого явуулаад дэмгдүүлчих болохгүй мө. Үнэхээр хэрэгцээ бол байна шүү. Энэ дэр нэг хариулт таач. За, тоон гүшүүний асуулт надад ээ. Хэн хариулах вэ? За, ажлын хэсгийн ахлагч. Ондром хариулъя. Дараачт нь эдийн засгийн байгаар нэмж хариулъя. За. За, чи батай ондром шаар. За, хоёрдугаар асуудлаас нь эхлээд хариулъя. Энэ нэгдүгээрт бид нэр одоо хэрвээ энэ их үсрийг нэмэгдүүлэх гэвэл мөнгө хэвлэхээс өөр аргагүй болно. Тэгээд мөнгө хэвлэх юм бол эргээд нөгөө инфляци чинь өшөө нэмэгдээд явна шүү дээ. Тэгэхээр ард иргэдийн амьдрал нь өшөө хэцүү болно. Тийм учраас бид нар өнөөдөр иргэн төлөлтөөр нь энийг зохицуулъя гэж байгаа. Жилд ойролцоогоор 620 тэрбум төгрөгийн одоо иргэн төлөлт цуглараад тэрүүгээр эргээд ипотекийн зээл өгөх юм боломж бүрдэж байгаа. А тэгээд хөдөө орон нутгийн эрэлтийг бид нар судалсан. А барилга хот байгуулалтын яамнаас ирүүлсэн энэ материал дээр 2023 оны байдлаар 334 тэрбум төгрөгийн эрэлт байна гэж байгаа.
Тэгэхээр энэ эрэлтийг энэ саяны 620 тэрбум төгрөгийн 50% чинь ингээд хөдөө орон нутагт олгогдно гэдэг энэ үндсэн чиглэл батлагдах юм бол энэ эрэлтийг хангах юм бүрэн боломжтой байгаа энэ жилийн хувьд. Тийм учраас бид нар одоо ингээд тэнцвэртэй энэ 620 тэрбум төгрөгийн хот хөдөө тэнцвэртэй олгоно гэдэг юм заалтыг санал хураалгах гад оруулж ирж байгаамаа. За хотын эрэлтийг бол мэдээж энэ бол нөхөж гүйцэхгүй. А гэхдээ бид нар мөнгө хэвлэх одоо ийм төсвийн тэлсэн бодлого явж байгаа үед мөнгө хэвлэх ямарч боломж байгаа. За бодлогын хувь бол өндөр байгаа. Цаашид бид нар энэ үндсэн чиглэлээр инфляцийг 6-8% хооронд барина гэд үндсэн чиглэлд оруулж байгаа. Энгийн тулд одоо бодлогын хувь одоо чанга байхаас өөр ямар ч аргагүй байгаа. Энэ дээр бол Монгол банк бие даасан хараат тусаар одоо энэ чанга бодлогоо бариад явах хос өөр аргагүй гэж ажлын хэсэг дээр одоо бид нар үзэж байгаа. А гэхдээ энэ үндсэн чиглэлээр бид нар хэрэглээний зээлийг багасгаад бизнесийн ялангуяа одоо энэ ажлын байр нэмэгдүүлэх энэ бизнесийн зээлийг илүү одоо нэмэчэй гэсэн ийм чиглэлийг бол оруулж өгч байгаа. Болж өгвөл харьцааг нь одоо 60-40 гэсэн ийм харьцаатайгаар бизнесийн зээлийг олох байгаа. А 2023 оны төсөвдөр бид нар хүнсний хувьсгалын хүрээнд хүнсний чиглэлийн зээлийн татаасын мөнгийг тавьж өгсөн. Тэгээд үүнтэй холбоотойгоор хүнсний үйлдвэрүүд те одоо үйлчлэгээ үзүүлдэг энэ байгууллагууд ойролцоогоор 1.80 төгрөгийн зээл авахар байгаа. Одоогийн байдлаар 600-700 тэрбум төгрөгийн зээл авчихсан. За зээлийн хүсэлт судлагдаж байгаа нэг 300-400 тэрбум төгрөг байгаа. Тэгээд тэр нь энэ жилдээ олгогдчихна. Ингээд 1.80 2024 оны төсөвт бас хүүгийн татаасд 125 тэрбум төгрөг яг энэ хүнсний салбарт бас тавьсан байгаа. Тэгэхээр энэ нь бас хэрэгжээд ирэх жил бол энэ хүнсний салбарт бага хүүтэй зээлүүд дахиад ингэ гарах боломж нь бүрдсэн байгаа. За эдийн засгийн байг орон дарга цэрэг бодсог нэмж харуулъя. За тоон гишүүний асуусан асуултанд одоо сая ажлын хэсгийн ахлагч ондрог гүшүү хариулчлаа. Нимэд тавчхан хэлэхэд Монгол банкнаас бид нэр энэ мөнгөний бодлого ирж байгаа Монгол банкнаас бид нэр хоёр бүр эсрэг хоёр шаардлагыг нэг дор хэрэгжүүлэхэд шаардаж болохгүй шүү дээ. Нэг хүнийг энэ мөчөд эсвэл гэвт эсвэл бос гэдэг энэ хоёр үйлдэл зэрэг хий гэвэл боломжгүй тийм ээ. Эсвэл гэвтний эсвэл босох ёстой. Тэгэхээр Монгол банк өнөөдөр энэ инфляци гэдэгтээ тэмцэхийн тулд инфляцийг өөрийн зорилт төвшөнд авчрахын тулд энэ мөнгөний хат бодлогыг явуулахаас өөр зорилго гарах. Тэгээ та нөгөө талдаа Монгол банкнаас дахиад одоо та нар мөнгө хэвэл энэ зээлийн их усүр хангалтгүй байна, ипотекийн зээл хангалтгүй байна гэж шаардж байгаа чинь инфляци хөөрөгдөөд 20-30% болгоо л гэж шаардж байгаа асуудал. Тэгэхээр таний шаардлага бол одоо бодит амьдрал дээр хэрэгжих боломжгүй л дээ. Тэгэхээр Монгол банк л нэг юмөл барих хэвээр та Монгол банкнаас эсвэл хат бодлогоо бариад инфляцаа буулга, эсвэл энийгээ тавиад инфляц хамаа алгаа тэр мөнгөний их усүрийг илүүгээр мөнгөө хэвэл гэж ингэж шаардах юм хоёр зам байгаа. Тэгэхээр таны таавал одоо энийг Монгол банкныхантай тодорхой Монгол банк дээр аль шаардлага тавихын та одоо бас та дараа нь тодруулаад нэг шаардлагыг тавьчих хэрэгтэй байна. За хоёрт энэ зөвхөн ипотекийн зээл энэ бага хүүтэй зээл чинь зөвхөн ганц их усүр биш. Арилжааны банкнууд дээр дахиад банкны одоо байр авах энэ зээлийн их усүрүүд байгаа шүү дээ. Энэ бол арилжааны хаан зах зээлийн хаан одоо хүүтэй арилжааны банкнууд болгож байгаа арилжааны энэ банкнуудаас авч болох зээл хангалттай байгаа. Тэгэхээр зөвхөн энэ бол ганцхан одоо Монголд байгаа байр авахд байр авдаг энэ зээл биш. Тийм учраас энэ бол энэ нийт байр авж байгаа иргэдийн одоо зээлийн нэг хэсэг нь. А тэгээ болж өгвөл бид нар энийг одоо ялангуяа энэ одоо хөдөө орон төрийн байгууллагад ажиллаж байгаа. За дээрэс нь одоо бас орлого багтаа иргэдийн энэ зээлийг хөрөхийн тулд бас энэ иргэдийн бид нар одоо бас өндөр хүү төлөх боломжгүй иргэдэд аль болохоор хүрэхийн тулд бол энэ боломжийнхоо хэмжээгээр энэ инфляцийн араас нь хөргөчихгүй шиг энэ зээлийг одоо хөргөж өгөө гэж энэ бодлого барьж явж байгаа юм. За тэгээ энэ хамгийн гол нь бол өнөөдрийн зээлийн хүүнээс орж ирж байгаа мөнгө хөшөлтэй 600 тэрбум төгрөг чинь зээлийнхаа ипотекийн зээлийн иргэн төлөлтөөс орж ирж байгаа мөнгө шүү дээ. Хүүнээс бол тодорхой хувь нь орж ирж байгаа Монгол банкны тодорхой тоо барин хэлэх баг. Тэгэхээр энэ энийг бид нар буцаагаад гаргаж байгаа нь бол оноо инфляцийг хөөрөхтөггүй л одоо энэ хэмжээнд те нөх хөнжлийн хэрээр хөлөөж ийн гэдэг энэ л бодлого
баримтлаж ажиллаж байгаамаа. За тэгээ Монгол өнгөтийн гүйцээгээд хариулч. За хин хариулах вэ? Нэм хариулчих тийм ба. За Монгол өнгөтнөөс нэмж тодруулах хариулт өгье. За Монгол өнгөтийн өргөлөгч Лагсар хариулъя. А за тоон гишүүнд нэлээ тоо баримтуудын тодорхой бас тодтоо хэлээд өгье гэж үзье. Эхний дээр асуулттай холбоотой банк хүсийн тоо гэсэн. Банк хүсэл нийт банк хүсийн одоо банкнаас босод банк хүс санхүүгийн салбараар 3.1 их найдын имзэл олгогдсон байна. Тэрний 1.6 их найд нь одоо хэрэглээний зээл буюу одоо бас энэ дотор аппликейшнээр олгогдож байгаа зээл ороод явж байгаа. За ипотекийн зээлтэй холбоотой тооны хувьд бол 2024 онд одоо Монгол банкны өөрийн тооцоолт төсөөлж байгаагаар бол нийт ипотекийн зээлийн эргэн төлөлтөөр 500 тэрбум төгрөг одоо үндсэн үр болон хүүний төлбөрөөр хамттай орж ирнэ. За ипотекийн зээл олгох тогтоо Монгол банкны их хөсөр 80%, арилжааны банкны их хөсөр 20% байдаг болохоор Монгол банкны 500 тэрбум их хөсөр дээр арилжааны банкны 100-аас 120 тэрбум төгрөгийн их хөсөр ороод явхаар ингээд нийтдээ нэг 600-аас 620 тэрбум төгрөгийн оронд 2024 онд ипотекийн зээл олгох боломжтой гэж тооцоо хийсэн. За та тодруулах юм уу? За зөвдөрчийн тоон гэж тодруулж байна. За ажлын хэсгийн дараа тэр тоо ч хутлаа шүү. 300 эдийн эрэлт мэрэлтээр бол хүн болгон маш их эрэлттэй байгаа. Энэ ипотекийн зээл бол ховрын арын хаалганы бараа болсон шүү гэдэг хэлий. Хоёрдоорт эдийн засгийн байнгын дарга ийм байр суурьтай байгаад бол би харамсаж байна. Монгол банк өөрөө их хурлын харьяаны байгууллага. Монгол улсын банк юм байгаа үстэн чи. Монгол хэрэгцээ байгаад хаха тэрийг одоо мөнгө хэвлэнө хэвлэхэд хэрэгтэй шүү. Тусгаар улсын төв банк юм бол мөнгө хэвлэх хэрэгтэй шүү дээ. Тэр инфляц дээр өөр бодлого гаргаад барил та. Инфляц чинь бүтээгдэхүүн чинь мах гурилын үн, бензиний үн, барилгын материалын үн шүү дээ. Тэрэн дээр өөр бодлого хэрэгжүүлээд энэ зээлээ чөлөөлөөд энэ бодлогын хугаа бууруулад ипотекийн зээлийн их үсрээ нэмэлтээ. Олдохгүй шүү дээ. Энэ хүмүүс чинь тэгэл энэ барилгын компаниуд чинь ч гэсэн борлуулалт нь явахгүй шүү дээ. Тодорхой асуудал төр ганц за өгөлтөд санал хэллээ. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн